Болсон. За, Батуна хөтлөөр. За, сайн байцгаана уу, залуучуудаа. За, та бүхэн энд хэн хэн байна гэж бодож байна? Цомоо байна, Шинэ байна, Одкан, Батуна байна. Бид дөрвийг хааш явж байна гэж бодож байна? Los Angeles. За, ингээд аян замдаа гараа явж байна. Залуучууд ингээд гадна талдаа ов улаан өнгөтэй машин дотор суучихсан. Яв ягаан утсаар ингээд дамжаад ингээд рестораны дуу сонсоод явж байна. Үнэхээр гайхамшигтай. Өөр юу ч хэлэх вэ? Бүр хэлэхүү ч олдохгүй байна. Сонгос ч гэж. За, ингээд айгу гоё нөө. Ямар ч ингээд Оклендоос гарахад л айгу гоё болж байна. Ном ногоо. Ном ногоо. Ном ногоо айгу гоё мод зод ингээд. Модыг тойроод бид нар улаан машинтайгаа явж байна. Бид нарыг тойроод модод байна. Модыг тойроод улаан машин. Юу ч болж өөрөө ч болох болж. За, ингээд явж байна. Одоо ингээд За, ингээд үүргэвчтэй нэвтрүүлэг маань одоо ингээд өөр хүмүүсийн ингээд бүрэлдэхүүнтэй ахиж үргэлжилж байна. За, Өмнөх эпизодоос Шинэ үлдсэн. За, ингээд Цоом, Батуна, Одка хэмээх гурван шинэ бүрэлдэхүүнтэй энэ нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За, ингээд бутаавнаа. Батуна явж байгаа. За, тэгээд одоо бол ямар ч сан Оклендоос гараад яг Лос Анжелес хүртэл бол ямар ч нэг 6 цаг явдаг юм байна. Тэгээд одоо гараад бид нар 10 минут явж байгаа. Энд чинь одоо бараг 5 цаг 51 минут явлаа. 30 секунд мартчихаж. За, тэгээд гоё байна. Одоо замаар бас зөндөө зөндөө хотоор дайрна. Лас Вегас орно. Тэгээд юу юугаар орох вэ манайх хэлээрэй. Гоё байна. Аймар дуугаа нөгөөд. Калифорни. Теста. Теста теста залуучуудаа. Тэгэхээр алж байна. Хоёулаа Энэ бол аймар талбай ихтэй бид тэр бүжиглж бүжиглж. А бүжиг талбай дээр гэж. Зөрч мөрөө. Өөр бүжиг талбайд очиж очив. За, тэгээ удахгүй ямар ч байсан Лос Анжелест бол ингээд элээгээр явж байна гээд.